За, Vulcan компани зүгээс өнөөдөр та бүхэнтэйгээ бяцхан танилцуулга хийнэ. Мөн тест явуулнаа. За, одоо та бүхний харж байгаа энэ крант дээр бол дотоод талд нь манай Vulcan компани кристалл шүүлтүүр байрлуулж өгсөн байгаа. Кристалл шүүлтүүрээр шүүс усыг бас шууд хэрэглэж болох уу гэж асуугаад байгаа хүмүүст одоо тестлээд энгийн бидний гаднаас худалдаж авч хэрэглэдэг цэвэр ус, боллоонтой цэвэр ус, а манай крантнаас кристалл усаар шүүгдээд гарч байгаа ус хоёрын ялгааг харуулъя. Адилхан байна уу, боломжтой байна уу, боломжгүй байна уу те? Тэрийг хэдүүл харах боломжтой. За, одоо энийг ингэж тавилаа. За, энд харагдаж байгаа хар цэгнүүд бол манай ширээ юм байгаа шүү. За, тэгээд TDS гээ та нар өөрсдөө хайгаад бас бид нар бас хажууд нь үзүүлэлтийг нь тавьж өгнө. Ингээ гараад ирлээ. За, тэгэнгүүт хэдүүлээ одоо манайх шүүлтүүрээ тавихаас өмнө хэрэглэж байсан. Дөнгөж орсон. Энэ маш хуучны хаус. Тийм болохоор шугам их муутай. Зүгээр энгийн бидний худалдаж авч хэрэглэдэг боллоонтой устай харьцуултыг нь үзүүлж байна. За, 0 0 харсан уу те? За, энэ үзүүлэлтийн талаар бол би нэг тайлбарлаад авах шаардлага байхгүй. Яагаад гэх юм бол бид нар хажууд нь үзүүлэлтийнхээ одоо яаж харах талаарх мэдээллийг тавьж байна. Тэгээ та бүхэн видеон дээр шууд харьцуулаад хараарай. За, тэгээд одоо манай кристалл фильтр усны үнэр амт одоо бүх юмыг нь сайжруулад 0.1 микромиллиметрээр давтамжтай шүүгээд, за тэгээд шууд унданд хэрэглэхэд бэлэн ус гаргаж өгдөг байгаа. Мөн хамгийн том давуу тал нь манай фильтрүүд шууд тоолуур дээр суурилуулж болдог. За, бид нар та бүхэнд харуулъя. Та бүхний харж байгаачлан манай фильтрүүдийг байр руу орж ирж байгаа халуун хүйтэн усны тоолуур дээр байрлуулж өгснөөрөө танай гэр лүү орж ирж байгаа дусал ус бүрийг шүүгээд, за тэгээд та ундны усанд шүршүүрд орох, мөн дотор шугам систем, бидээ, цахилгаан бүх эд ангиуд хамгаалагдах гээд маш олон төрлийн юмыг хамгаалж өгч байгаа шүү. Иймээрээ давуу талтай Vulcan.